대왕. Нэгэн 3. Япончууд өвөр Монголд нөлөөгөн өргөтгсөн нь. Чин улсын үед өвөр Монгол нь дайчин гүрний тогтун тайван ард тал байсан боловч хар тамхины дайнаас хойш Хятад улс, хагас колони, хагас феодалын нийгэм болон хувирахад хаан турсын нөлөөний хүрээнд оров. Нөгөө талаар хүчирхэг улсуудын төрөнгийн ба удаан хугацааны дайн дажин гай гамшигын уршгаар олон тооны Хятад тариачид өвөр Монголд цагаачлан орсноос үндэсний бүрэлдэхүүн болон эдийн засгийн бүтцэд нь ихээхэн өөрчлөлт гарчээ. Чин улсын засгийн газраас өвөр Монголд хэрэгжүүлсэн шин засгийн бодлого нь голдуу иргэдийг нүүлгэж атар газар хаглуулах, жоо сяан байгуулах явдлыг голлон анхаарчээ. Монгол хошуудын өөртөө эзэн мэдэх уламжилт эрхийг хязгаарлаж, урд нь дам ноёрхож байснаас шууд ноёрхох болов. Чин улсын сүүлийн үед явуулсан Монголд атар хаглах бодлогын хор уршгийг монголчууд амсаж, тэдний ахуй амьдралд доройтох болов. Ван гүн язгууртнуудын эрх ашигч нэлээд хохирсон байна. Энэ нь Монгол үндэстнийг улс төрийн хувьд дарлаж, эдийн засгийн талаар хэхэн мөрдсөн явдал боллоо. Өвөр монголчууд атар хагалахын эсрэг тэмцэл өрнүүлж эхлэв. Дугуйлангийн хөдөлгөөн байн өрнөж, зэвсэг туслагууд гарч эхэллээ. Япон улс 19-р зууны сүүлийн хагасаас Мэйжийн шинэчлэлийн дараа маш түргэн хөгжин хүчирхэгдсэн үед тэдний их газрын бодлого нь буй болсон билээ. Энэ бодлогод Японы Аз тэмийн их газрыг түрэмгийлэн эзлэх үзэл санаа, үйл ажиллагаа багтаж байв. Үүнийг хэрэгжүүлэхэд эхлээд Солонгосыг эзлэн авч, улмаар Хятадын зүүн хойд орон өвөр Монголыг эзлэн, дараа нь Аз тэмийг эзлэх зорилт тавьжээ. 20-р зууны эхээр Орос Японы дайнд Япончууд ялалт байгуулж, тэдний Солонгосыг эзэрхэх байр суурь бэгдснээр барахгүй. Хаан Торсоос Хятадын зүүн хойд хэсэгт давуу эрх олж авснаа 1905 оны 12 сард гэрээгээр Чин улсаар зөвшөөрүүлв. Тэд Кавантууны бүгдийг захирах сайдын яам, Өмнөд Манжийн төмөр замын компанийг байгуулж, Хятадын зүүн хойд хэсэг ба өвөр Монголд түрэмгийлэх үйл ажиллагаагаа идэвхжүүлж эхэллээ. Ингэснээр тэдний Манж Монголын бодлого бүрэлдэн тогтож, энэ нь их газрын бодлогод голлох байр суурийг эзлэх болжээ. Япончууд 19-р зууны сүүлээс өвөр Монголыг эзлэх санааг сэтэж, маш олон төрлийн судалгаа хийж, янз бүрийн үйл ажиллагаа явуулж эхэлжээ. Бээжин дэх Японы элчин сайдын яам болон цэргийнхэн цагаачид Монгол нутагт цөмрөн орох төлөвлөгөөгөө боловсруулж эхлэв. Тэд Бээжинд байсан Монгол Ван гүн лам хуврагуудтай өргөн харилцаа тогтоож, тэднэр дамжуулан Монгол нэвтрэхийг чармааж байв. Японы цэргийнхэн 1901 оноос харчин баруун гарын хошууны Ван Гүнсэн оров, хорчин зүүн гарын хойд хошууны Ван Гончиг сүрэн, 8 хошууны Ван Сүжигбаатар нартай харилцаж эхэлсэн ба Гүнсэн орвын хошуунд байгуулсан цэргийн сургуульд Япончууд багшилж байжээ. 20-р зууны эхний 10 хэдэн жил Японы армийн жанжин штаб, элчин сайдын яам, Гуандууны бүгдийг захирах сайдын яам, Өмнөд Манжийн төмөр замын компани болон дотоодын аж ахуйн том бүлэглэлүүд, хэвлэл мэдээллийн байгууллагууд янз бүрийн халхавчаар өвөр Монголд хүмүүсийн томилон ирүүлж, улс төр, эдийн засаг, газар зүй, ашигт малтмал, уул уурхай, зан заншил, шашин, түүх, соёлын зэрэг бүх салбарыг наривчилсан судалгаа хийжээ. Цэргийнхэн 1907 онд Чуулалт хаалга, Долон нуур, Улаастай, Ховд зэрэг газруудаар аялан судалгаа хийсэн байна. Цагаагчин гахын жилийн хувьсгалаар Зүүн Азийн орнуудын улс төрийн амьдралд ихээхэн өөрчлөлт гарч, 5 үндэстэн найрамдсан дундад иргэн улс байгуулагдав. Энэ үеэр Ар Монгол тусгаар тогтнолд зарлаж, Жавзандам хотогт өвөр Монголын бүх газарт хүмүүсийн илгээж, чуулган хошууд хамтран Их Монгол улсаа байгуулахыг уриалав. Тухайн үед Бээжинд сууж исэн Ван Гүнсэн оров, Гончиг сүрэн, Жагар зэрэг хүмүүс энэ тухай сонсоод нэгдэн орох бэлтгэл хийхээр Бээжинд суугаа Оросын элчин сайдын яамд хүрэлцэн очиж, өвөр Монгол, Их Монгол улсад нийлэх боломжийн талаар зөвлөлдсөн байна. Тэд Гүнсэн нормоор толгойлуулсан өвөр Монголын нэгдсэн байгууллага байгуулахаар Япончуудтай ярилцаж,
Кавасима гэгчийг ерөнхий зөвлөхөөр ажилуулахаар тохиролцов. Энэ бүлэгмэн бүх өвөр Монголын нэгдсэн засаг төрийг байгуулж Их Монгол улсад орох буюу тусгаар тогтнох зорилгыг байваа. Энэ төлөвлөгөөг хэрэгжүүлэхийн тулд Кавасима зэрэг хүмүүс Японы цэргийнхний зөвшөөрлөөр гүнсэн норов, жагар, гончиг суран нарт мөнгө зээлүүлж, буу зэвсэг худалдан аваад тээвэрлэж авчруулсан байна. Үүний зэрэгцээ офицеруудыг томилон дээрх хүмүүст бараа болгон зүүн Монголын хошуудад очуулж ажилуулж байжээ. Гэвч энэ ажиллагаа бүтэлгүйtэж тээвэрлэж явсан зэвсэг нь Хятадын цэрэгт хураагдсан бөгөөд Японы засгийн газарч энэ төлөвлөгөөг дэмжээгүй байна. Заваагчин гахай жилийн хувьсгалын дараа Хятадын нийгмийн байдал ороо босгоо болсон нь Япончуудад их газрын бодлогоо хэрэгжүүлэх таатай боломжийг олгов. Япон улсын сайд нарын зөвлөл 1911 оны 10 сарын 24-нд Хятадын талаар баримтлах бодлогоо тодорхойлж, тус улсын зүүн хойд хэсэгт Оростой бодлогоо зохицуулахад онцгой анхаарахын хамт тэндх давуу байдлаа хүчирхэг улсуудаар зөвшөөрүүлэх шаардлагатай гэж үзвэ. Сайд нарын зөвлөлийн 1912 оны 2 сарын 16-ны хоролтоон дээр Өвөр Монгол манай нөлөөний хүрээ болох Өмнөд Манжтай нэгт харилцаатай учраа зохистой үед Япон Орос хоёр улс энэ талаар хэлэлцээр хийнэ гэж шийджээ. Үүний дагуу 7 сарын 8-нд хоёр улсын засгийн газар 3 дахь удаагийн нууц гэрээг байгуулав. Ингээд Өвөр Монголын зүүн хэсгийн жирмийн чуулганы ихэнх хэсэг, Зостын чуулган, 100 үлдийн чуулган ба Шилийн голын чуулганы зүүн хэдэн хошуу Японы нөлөөний хүрээнд орсон байна. Дэлхийн 1-р данги эхэлсэн нь Япон улсад Хятадыг төрөмгийлэх аятай нөхцөл бүрдүүлсэн бөгөөд тухайн үед Европын хүчирхэг улсууд дайнд анхаарлаа хандуулж лорон зүгт анхаарах завгүй байв. Хятадд Юан Шике хаан төсийг сэргийхийг оролдон төр засгийн байдал тогтворгүй болж цэргийн эрхтнүүд харилцан дайцснаас Японы эрх баригчид Хятадыг ноёрхох маш таатай нөхцөл бүрдүү хэмээн үзэж 1915 оны 1 сарын 18-нд Дундад иргэн улсын засгийн газарт 21 зүйлд шаардлага тулгав. Үүний Өвөр Монголтой холбоотой заалтуудаас дордвол Япончууд Өмнөд Манж болон Зүүн Монголд чөлөөтэй зорчиж газар худалдан авах, түрээслэх, эзэмших хэрэгтэйгээс гадна худалдаа аж үйлдвэр эрхлэх, уурхай нээх, улс төр эдийн засаг, цэргийн зөвлөх, сургагч ажиллуулах, гадаад улсаар төмөр зам засуулах болон түүнд зориулсан зээл авах хэрэгтэй бөгөөд бүх төрлийн гайлын татвараар барьцаа болгон гадаадаас зээл авахд Японы засгийн газрын зөвшөөрлийг авна гэжээ. Юан Шикийн засгийн газар дээрх шаардлагыг арга буюу хүлээн авав. Ингээд 5 сарын 25-нд Хятад Японы Өмнөд Манжва Өвөр Монголын зүүн орны тухай гэрээ байгуулагдаж дээр дурдсан шаардлагууд нь биелэгдэх нөхцөл бүрджээ. Дэлхийн 1-р дайны дараа Англи, Америк, Франц зэрэг орнууд Хятадыг Япон ганцаараа эзэгнэх гэсэнд ихээхэн дургуутсаж эхлэв. Оросд гарсан Октябрийн хувьсгалын нөлөөгөөр дорн дахинд үндэсний чөлөөлөх хөдөлгөөн идэвхжиж Хятадд гадаадын төрөмгийлийг эсэргүүцсэн 5 сарын 4-ний хөдөлгөөн өрнөж ард түмний тэмцэл шин шатанд шилжив. Японы ерөнхий сайд Танака 1927 оны 6 сард тавьсан хэлтгэлдээ Манж Монгол, ялангуяа зүүн хойд 3 мужи нь манай улсын батлан хамгаалалт болон эдийн засагт маш чухал ач холбогдолтой. Манж Монголд ямар нэгэн самуун дэгдэж, амгалан тайван байдал алдагдан манай улсын эрх ашиг хөндөгдөхөд хүрвэл энэхүү газар орныг хамгаалах арга хэмжээ авах үзэл санааны бэлтгэлтэй байх хэрэгтэй гэж тэмдэглэж байв. Тэрээр 7 сарын 25-нд эзэн хаандан өргөсөн меморандумда юуны өмнө Манж Өвөр Монголыг эзлэн авах явдал тэргүүн зэргийн зорилт мөн гэж тэмдэглэжээ. Япончууд эдгээр нутгийг Хятадын эсрэг дайныг өргөжүүлэх, зөвлөлт холбоот улс, бүгд найрамдах Монгол ард улсын эсрэг хийх төрөмгийллийн түшиж газар болгож Хятадын ард түмний хувьсгал тэмцэлд эдгээр орнуудаас үзүүлэх тусламжийг хязгаарлах, Азиас коммунизмын аюулыг зайлуулах, эцэст нь их Японы эзэн тулсыг байгуулахад ашиглахаар санаархаж байв. Уг меморандумд бид дэлхийг байлдан эзлэхийн тулд эхлээд Хятадыг эзлэх ёстой. Хятадыг байлдан дагуулахын тулд урдаар Манж Монголыг эзлэх хэрэгтэй. Хэрэв бид Хятадыг байлдан дагуулж чадвал Азийн өмнөд тэнгисийн бусад орнууд
бидний өмнө айн бууж өгнө. Зүүн Аз бол манайх гэдгийг бүх дэлхий дахин ойлгож бидний эзэмшлийг эвдэхийг зориглож чадахгүй гэжээ. Тухайн үед Японы хатуу бодлого баримтлагч бүлгийнхэн Манж Монголыг даруйхан Хятадаас салгах хэрэгтэй гэсэн шаардлагыг тавьж байжээ. Жанзойлын 1928 оны 6 сарын 4-нд Бээжингээс Винтиан орох замдаа Япончуудад алдагдахад Каунтуны армийн залуу удирдлагууд энэ тохиолыг ашиглан Хятадын зүүн хойд гурван муж Өвөр Монголын зүүн хэсгийг эзлэн авах төлөвлөгөөг дэвшүүлсэн боловч Японы засгийн газар цаг нь хараахан болоогүй гэж үзээд зөвшөөрөөгүй байна. Дундад иргэн улс Японы хооронд 1931 оны зуунаас эхлэн Солонгосын хөлийн дагуу удаадаараа мөргөлдөн гарч тасархаа болсон байлаа. Каунтуны армийн ахлах зөвлөх хурандаа Итагаки 1931 оны 3 сард бичсэн илтгэлээр Манж Монгол нь бидний Оростой хийх дайны гол талбар болоо зогсохгүй. Америктэй явуулах дайнд мөн хангалтын гол бааз суурь юм а. Иймээс Манж Монголын асуудлыг гадаад харилцааны буюу энх тойрны аргаар шийдэхэд бэрхшээлтэй бөгөөд зөвхөн цэргийн хүчээр шийдэх нь зүйтэй гэсэн байна. Тэрээр мөн Манж Монголын асуудлыг шийдвэрлэх саналдаа дурдахдаа Япон улс дэлхийн эдийн засгийн хямралаас гарах бодлого нь Манж Монголын асуудлыг хэрхэн шийдвэрлэхтэй зайлшгүй холбоотой. Ямар байдал бий болсон ч Манж Монголыг Японы нутагт дэвсгэр болгох хэрэгтэй гэжээ. Ингээд Япончууд урдчилсан бэлтгэл ажлаа шуурхайлан хийж олон салбарт төрөл бүрийн үйл ажиллагаа явуулж эхлэв. Өвөр Монголд Япончууд өөрийн бодлогыг явуулахдаа Нанжингийн засгийн газрын үндэсний бодлогод монголчуудын дургуйтсныг ашиглажээ. Мөн түүнчлэн Өвөр Монголын тусгаар тогтнолыг шаардсан монголчуудын үндэсний ирэмцэл нь тэдэнд аятайхан шалтгаан болж байв. Тэд эдгээр байдлуудыг ашиглан 1931-ээс 1932 онд зүүн хойд Хятадыг түрэмгийлэх үедээ Өвөр Монголыг Хятадаас салгаж тусгаар тогтнолыг зарлах ба Нармай Монгол улс байгуулахыг шаардсан Монгол үеийн зөвлөгөн их хурлуудыг зохион байгуулж ятхан шаардж байв. Хятадын сомнуудад 1932 онд Нармай Монголыг байгуулах Японы төлөвлөгөө илэрхий болсон тухай бичиж байв. Хятадд зугаа зөвлөлтийн элчин сайд Богомолов, Америкийн нэгдсэн улсын элчин сайд Джонсонд зөвлөлт холбоот улс Америкийн нэгдсэн улс хоёр найрсаг харилцаагүй байгаа нь бидний байр суурийг алс орнуудад ихээхэн сулруулж байна. Япончууд Манжуурийг нэгтгэхэд дараа нь үүний нэгэн адил Ордос, Захар, Өвөр Монголын бусад хэсгийг нэгтгсэн Монгол гоо улс байгуулах санаатай байна. Ингэснээр тэд Ар Монголд гарах гарцтай болно хэмээн ярьж байжээ. Мөнхдөнд байрлаж ирсэн Японы цариг 1931 оны 9 сарын 18-ны өглөө Хятадын цэргийн хооронд халдсанаар эхэлсэн довтлогоор саадгүй үргэлж ирсэн Леонин, Жилийн, Хар мөрөн зэрэг 3 мужийг эзлэн авсан бөгөөд үүнд Өвөр Монголын жирэм, хөлөн бүр болон их мянганы тусгай хошуу багтаж байв. Хятадын зүүн хойд хэсэгт байрлаж ирсэн Жам Сүлээний арим Чанкэшигийн тушаалыг биелүүлэн Япончуудад эсэргүүцэл үзүүлсэнгүй. Каунтуны арим энэ үед 15,000 цэрэгтэй байжээ. Дараа нь Солонгос болон Японоос үлэмж тооны цэрэг татан ирүүлж 1935 он гэхэд 130 гаруй мянган цэрэгтэй болсон байна. Япон улс энэхүү алс орнуудад улааны эвэлийн эсрэг тэмцэх гол хүч болон додорч зөвлөлт холбоот улсын хэлд шууд дайны аюул заланд хэлж эхлэв. Энэ үед барууны хэвлэлүүдэд зөвлөлт холбоот улс Японы хооронд дайн үүсгэн гарцаагүй боллоо хэмээн бичиж байлаа. Каунтуны арим Манжуурт цөмөрч зөвлөлт холбоот улсын хэлдэд тулж очсон нь зөвлөлт Хятадыг дипломат харилцаагаа 1932 онд сэргээхэд хүргэж үүний зэрэгцээ бүгд найрамдах Монгол ард улс 3 дахь хүрэн Японтой хэллэг болсон нь зөвлөлтийг түгшээжээ. 9 дугаар сарын 18-ны хэрэг явдлын дараа Өвөр Монголын эзлэгдсэн зүүн хэсгийн чуулган хушуудын дээд аврагынхан ба Сэхэтэн залуучууд Каунтуны армийн дэмжлэгээр тусгаар тогтнох болон өөртөө засгаж чиглэсэн бүх төрлийн үйл ажиллагаа явуулж эхэлсэн байна. Энэ хөдөлгөөний анхны удирдагч нь Баужовын хоёр хүү Ганжууржов, Жимжүүлжов нар байлаа.
Тэд хоёр Японы хуурай замын цэргийн сургууль төгссөн бөгөөд тус улсын засаг цэргийн зарим нэртэй хүмүүстэй нэгт харилцаатай байжээ. Тэд Японоос буцаж ирээд байсан жаргалан болон залуучууд оюутнуудтай хамтран Монголын бие даасан цэрэг байгуулахаар зорж Кавантууны армийнхнаас тусалцаа хүсэхэд Япончууд үүнийг нь зөвшөөрчээ. Тэд мөнгөнд Монголын тусгаар тогтнох цэргийн жанжин штабыг байгуулж дараагаар нь Ганжуурж авд томилогдов. Энэ байгууллага Хятадын ноёртлоос салж Өвөр Монголын ард түмэн тусгаар улс байгуулан алдсан газрын эргүүлэн авч дундад иргэн улс болон цэргийн эрхтний дардлаас өнөд ангижирна гэж тунхагласан байна. Мөн Монголын тусгаар тогтнох цэргийн хөх төвийн дууг зохиож Тэнгэрийн өнгөд хөх дэвсгэр дээр Монгол гэсэн улаан өнгийн үсэгтэй цэргийн тугтай болж Мөгдөн хотод хэрэг эрхлэх газар байгуулжээ. Кавантууны армийнхан тэдэнд зөвлөх томилон өгч 3,000 винтов, 300,000 сум өгсөн байна. Тэдний нэг анги 10 дугаар сард Тунлиас ямд довтлон 200 гаруй хүний алуулж ухарсан ба цэргийн удирдлагын дотор зөөлдөн гарч байдал нэлээд хүндрв. Ингээд Ганжууржав цэргээ Өвөр Монголын өртөн засах цэрэг хэмээн нэрлэж 3 айран болгон өөрчлөн байгуулжээ. Алтуу хоёр цэргийн захирч чадахгүй болж аргагүйдэн салж авахд Япончууд хүмүүсээ томилон ажилуулснаа энэ цэрэг нь Кавантууны армийн шууд мэдлийн зэвсэгт бүлэг болон хувирчээ. Дараа нь Япончууд энэ цэргийг Хянганы өмнөдийн цагдан сэргийлэх анги болгон өөрчилж Жалай тушууны засаг ноён Бадан Маравданд захируулан Ганжууржавыг штабын дараагаар томилов. Япончууд Ганжууржав зэрэг хүмүүст дарамт үзүүлж Монголын тусгаар тогтнох цэргийг Өвөр Монголын өртөн засах цэрэг болгон өөрчилж зохион байгуулсан нь нэр сольсон төдий явдал биш бөгөөд тэд монголчуудын тусгаар тогтнохыг дэмжихгүй байсныг гэрчив. Жирмийн чуулганы хорчин 100 гарын дунд хушууны Чин Ван Янсан-жав 1931 оны 10 дугаар сард Монголын өртөн засах төлөвлөгөөг дэмжүүлэх тухай санамж бичгийг Кавантууны армийн командлагчид гардуулж Монгол хушуудын өртөн засах хурал байгуулан 2,000 цэрэг элсүүлээд Япончуудаас дэмжлэг хүссэн байна. Тэрээр жирм 100 худ шилийн гол 3 чуулганы хамтарсан хурлыг нэн дээр хуралдуулж хаант төр байгуулах зорилт тавьсан байв. Хөлөн бүрийн амбан Гуйфуугийн хүү Линшин нарын хүмүүс Кавантууны армийнхнаас Монгол үндэстний өртөн засах хөдөлгөөнд дэмжлэг үзүүлэхийг хүссэн бөгөөд 20 залууг цэргийн эдэм сургахаар тохиролцжээ. Дараа нь Японоос манжуур цугаа тагнуулын байгууллагын даргатай хайларт уулзахдаа бидний эцсийн зорилт бол ар өвөр Монгол хөлөн бүрийг нэгтгэн Монгол улс байгуулах явдал юм гэж тайлбарласан байна. Кавантууны армийн төлөөлөгчид оролцсон зүүн хэсгийн Монгол хушуудын Ван гүн нарын хурал 1931 оны 12 дугаар сард болж 14 хушууны төлөөлөгчдөөс урьдсан Өвөр Монголын өртөн засах ажлын бэлтгэл зөвлөлийг байгуулжээ. Кавантууны армийн төлөөлөгчид оролцсон зүүн орны Монгол хушуудын Ван гүн нарын хурал 12 дугаар сарын 14-өөс 15-нд болж Манж Монголын тусгаар улс байгуулах төлөвлөгөөг танилцуулсан байна. Хурлаас 16 зүйл өгөх шийдвэрийг батлан гаргасан ба агуулга нь хойшид бүх чуулган хушууд Хятадын засгийн газраас солно. Өвөр Монголын өртөн засах бэлтгэл зөвлөл байгуулж өртөн засах буюу тусгаар тогтнох хэрэг явдлыг зөвшөөрсөн. Засгийн газар байгуулахаас өмнө энэхүү бэлтгэл зөвлөлөө нь гадаадтай харилцах ажлыг эрхлэнэ. Чуулган хушуудад 300-аас 1000 хүнтэй өөрийг нь хамгаалах цэрэг байгуулна. Зөвлөл нь Өвөр Монголын өртөн засах цэрэгтэй хамтран ажиллана гэх мэт заалтуудтай юм а. Зөвлөлд нь Өвөр Монголын өртөн засах цэрэгтэй хамтран ажиллана гэх мэт заалтуудтай юм а. Ингээд 30-ны өдөр 14 хушууны төлөөлөгчдөөс урьдсан Өвөр Монголын өртөн засах ажлын бэлтгэл зөвлөл байгуулагджээ. Мөн жаргалан 1932 оны 1 сарын 14-нд Кавантууны арминд санамж бичиг өргөн барьж үндсэн хуульд Манж Монголын хамтарсан хаан тулс байгуулах санаачлагыг дэвшүүлээд Монголын эзэн хааныг Жалай тушууны Бадан Маравдан, Шилийн голын чуулганы Дэмчиг Донруу, Хөлөн бүрийн Линшин, Хорчин Баруун гарын хойд хушууны Шоминга, Сайн Баяр зэрэг хүмүүсийн дундаас сонгохыг санал болгосон байна.
Үүнээс тухайн үед Дээд вангийн нэр хүнд өвөр Монголд ямар байсныг харж болно. Япончууд 1932 оны 3 сарын 1-нд Манж улсыг байгуулсан тухай тунхаглал нийтлүүлж Пууийг төр баригчаар сонгов. Уг тунхаглалд Манж Монгол нь урд Хятадаас салангад тус тусдан улс байсан тул тусгаар тогтнох бүрэн эрхтэй гэж заагаад Хятад орны тухайн үеийн байдлыг тодорхойлохдоо хувьсгал болсноос хойш 20 жил өнгөрч байгаа боловч засгийн эрхийг булан авсан цэргийн эрхтнүүд ард түмний аж байдлыг бүрэн өсөн угаарч хомхойрох, үрлэг сүйтгэл, ужид самууныг хөөцөлдөж байна гэсэн нь Япончууд өөрсдийгөө Манж Монгол угсаатны өмнө чөлөөлөгч болгон үзүүлэх оролдлого байсан бол л доо. Манж улсын нутаг дэвсгэрт Финтиан, Жилийн, Хармөрөн, Жэхэ зэрэг 4 мужва, Жирэм, Зууд, Зост зэрэг 3 чуулган болон хөлөн бөөр багтаж байв. Төрийн явдлын хорооны дэргэд хянганы товчоог байгуулж Манж улсын засгийн газараас Жирэмийн чуулганы дарга бөгөөд Горлосын өмнөд хушууны засаг ноён байсан Чимэд самплийг даргаар нь томилов. Мөн өвөр Монголын зүүн хэсэгт онцгой засаг захиргааны орон болох Хянган муж гэгчийг дээрх хорооны харьяанд байгуулжээ. Манж нь 1934 оны 3 сарын 9-нд хаан тулс болж Чин улсын хаан байсан Пууи хаан болоход Чимэд сампл сайдаар томилогдов. Дараа нь 1937 онд төрийн явдлыг ерөнхийлөн захирах сайдын дэргэд Хянганы хороог байгуулжээ. Түүний анхны дарга нь Жагар, удаах нь Бадан Барвдан байв. Өвөр Монголын эзлэгдсэн зүүн хэсэг ийхүү Манж улсын бүрэлдэхүүнд орж Зүү Монгол гэдэг нэр зүүх болжээ. Засаг захиргааны өөрчлөлт хийж барга, дагуур, 100 үдийн хушуудаар Хянганы 4 муж, Жирэм, Зост 100 үдийн зарим хушуудаар Жэхэ мужийг байгуулжээ. Манж улс нь бүгд найрамдах Монгол ард улстай 700 км газар нутгаар шууд хэллэх болов. Манж улс байгуулагдсаны дараа Кавантууны армийн Жанжин штаб Монголын асуудлыг тусгаалan судлах зорилгоор хушууч генерал Окамурагийн шууд удирдлагаар Монгол судлаач нарыг оролцуулан мэдээсэлд цуглуулж эхлэв. Анхны судлаачид нь Накажима, Ямамото, Икеда, Катанага зэрэг хүмүүс байв. Өвөр Монголын зүүн хэсгийг Япончууд эзэлсэний дараа төрөмгийллийн аюул замд баруун хэсгийг нөмөрч ирвэ. Тэгэхэд Дэван Япончуудтай холбоо тогтоох бололгүй байснаар үл барам, харин ч тэдэнтэй зэвсэг барин тэмцэхэд бэлэн байжээ. Кавантууны армийн Чиндэ цуугаа тагнуулын газрын дарга байсан Такеяши, Зостын чуулганы төмөд баруун хушуунд төрсөн Ли Шуусиныг Япончуудад бууж өгсөн нэгэн морд хорооны захирагчаар томилсон байна. Дараа нь Япончууд энэ хороог Хянганы партизан дивиз болгон өргөтгөж Ли Шуусиныг даргаар нь томилоод Манж улсын хурандаа генерал цуглуулжээ. Тэд Монгол захирагчтай энэ дивизийг өвөр Монголын баруун хэсэгт улс төр цэргийн ажиллагаа явуулахад ашиглахаар төлөвлөсөн байлаа. Ли Шуусин багада нэгэн сүмд шавлан сууж байв. Гэтэл уг сүмд бүлэг дээрэмчид ирж залуу лам нарыг баривчлан авч морд хийх ажил хийлгэжээ. Дээрэмчдийн толгойлогч Ли Шуусиныг өөрийн бүлэгтэн оруулж авсан байна. Насан буян төрөлхийн хурц сэргэлэн бөгөөд маш сайн буудлаг тул уг толгойлогч нь дотн хамсаатан болжээ. Нэгэн удаагийн тулдааны үеэр толгойлогч алагдсан тул тэдгээр дээрэмчид Ли Шуусиныг тэргүүнээр өргөмжилсөн байна. Япончууд Жэхэг эзэлсэний дараа уг бүлэг албан ёсны цэргийн нэг жуулан зохион байгуулагдсан байна. Ли Шуусин монгол хэлийг мартсан, үндэсний ухамсар төлөвшөөгүй нэгэн байсан гэж зарим судлаач бичсэн байдаг. Кавантууны армийн өвөр Монголын чиглэлийн ажлыг хариуцаж байсан тагнуулын ажилтан хурандаа Мачимура Монгол улс байгуулах тухай санал боловсруулж удирдлагад танилцуулсан байна. Тэрээр Монгол улс байгуулах нь зөвлөлт Хятадын эсрэг цэрэг дайны ажиллагаа явуулах, Японы эдийн засаг эрчимтэй хөгжихэд ашигтай дээр их Азийн бодлогын хэрэгжилтийг түргэтгэж чадна гэж үзсэн байна. Монгол улс байгуулах ажлыг 1933 оноос эхлэн 3 жилийн хугацаанд гүйцэтгэж болно гэж тэр төлөвлөсөн боловч үүнийг нь Кавантууны армийнхан Манж улсад нөлөөлөхөөс болгоомжлоод дэмжсэнгүй. Гэвч Мачимура 1934 оны 5 сард
Манж улстай зэрэгэлдээ газар орныг эзлэн ойрхох төслийг дахин өргөн барьсан байна. Каунтоны армийн зөвлөх Танака монголчуудад туслан Монголын өөртөө засах холбооны улсыг байгуулж өгнө гэж амлаж байлаа. Гэвч Японы засгийн газар цэргийн яам болон Каунтоны армийнхан ялангуяа Монголд суугаад цэрэг монголчуудад тусгаар улс байгуулж өгөх төлөвлөгөөг дэмжсэнгүй. Тухайн үед Мачимурогийн төлөвлөгөөч Каунтоны армийн өвөр Монголд явуулсан бодлоготой нийцэхгүй байв. Энэ шалтгаанаас Каунтоны армийнхан Мачимурог Чиндэ дэх тагнуулын байгууллагаас шилжүүлж өвөр Монголын чиглэлийн ажил хариуцахыг болиулжээ. Танакагийн амлалтч монголчуудыг өөртөө татаж Япончуудтай хамтран ажиллуулах гэсэн өгөөжтүүдий байсан учраас биелэгдэх боломжгүй байсан юмаа гэж Хятадын судлаач үзсэн байна. Каунтоны арми бүгд найрамдах Монгол ард улсыг зөвлөлтийн тал өөрийн баазуулан ашиглаж тэндээс өвөр Монгол, Манж улс болон Хятадыг улаанжуулах ил талд үйл ажиллагаа явуулж байна гэж үзэж байлаа. Ийм дэглээд хойд Хятад болон өвөр Монголд Японы талыг баримталс өөртөө засах засаг хэд хэдийг байгуулах нь зүйтэй гэж тооцож байв. Цаашлбал тэд бүгд найрамдах Монгол ард улс болон Манж улсын хооронд харилцаа тогтоох, бүгд найрамдах Монгол ард улсад Манж улсын дипломат төлөөлөгч нэрээр Каунтоны армийн төлөөлөгчийг суулгах зорилго тавьж байсан бололтой. Каунтоны арми өөрийн тагнуулын тусгай албадыг зөвлөлт холбоот улс, бүгд найрамдах Монгол ард улсын хилийн ойролцоох томоохон хот суурин бүрт байгуулсан бөгөөд хилийн дагуу хөдөлгөөнийг бүртгэх, агаарын тагнуулын нислэг хийх, радио сонсох болон бусад ажиллагаа явуулж байв. Армийн дэх Токомо Кикан нь 1934 оны байдлаар хамгийн том нь байсан бөгөөд тэнд 100 гаруй хүн ажиллаж байжээ. Эдгээр албадын зардлыг Каунтоны армийн тусгай сангаас гаргадаг байсан бөгөөд уг армийн 2 дугаар газар нь мэдээлэл цуглуулж түүндээ дүн шинжилгээ хийхээс гадна тагнуул, сөрөг тагнуул, хорлон цуйдах ажиллагаа, суртал ухуулгын зэрэг олон ажлыг хариуцж байв. Хятадын цэргийн томоохон эрх мэдэлтнүүд 1930 оны 3 сард Чангашиг эсэргүүцхээр нэгдэж Ян Сэшаныг дундад иргэн улсын хуурай зам Далай агаарын цэргийн ерөнхий командлагчаар томилов. Улалгүй энэ бүлэг ялагдахад Ян өөрийн 2 хүнийг бүгд найрамдах Монгол ард улсад илгээжээ. Хил дээр Дэвангийн харуулд баригдсан тэднийг нэгжихэд Ян Сэшаны нууц захидлыг авч явсан илэрчээ. Сөнөд баруун хушуун Улаанбаатар чуулал хаалгыг холбосон зам дагуу оршдог учраас дээр үеэс их хөлийн газар байлаа. Захидалд Ян Сэшан бүгд найрамдах Монгол ард улсаар дамжин өөр оронд очих хүсэлтэд илэрхийлсэн бөгөөд уг 2 хүн манай улсын удирдлагад бэлэг болгон өгөхөөр эртний эдлэл үнэт эрдэнэсийн зүйл авч явсан ажээ. Дэван энэ явдлыг цахар мужийн захирагчулан Жан Сувлан зэрэгт хүмүүст мэдэгдэж захидлыг тэднэр дамжуулан Чанкашид хүргүүлжээ. Энэ үеэс Чанкаши Дэванг өөртөө татан авч өвөр Монголыг хяналттай байлгах, Монгол морьт цэрэг зохион байгуулж коммунистуудаас сэргийлэх гол хүч болгох санаа агуулж эхэлсэн бололтой. Чанкаши хан үндэстний дээрэнгүй үзлийг дээдлэн Монголыг хүчээр нэгтгэх бодлого баримтлагч байв. Хятад тусгаар тогтнох үед Чанкаши цэргийн дуу хоолойн нэртэй сэтгүүл эрхлэн хэвлүүлж байв. Тэрээр Хятадын гадаад бодлогын асуудлаар 6 өгүүлэл нийтлүүлсэний 4 нь Монголтой холбоотой юм. Хятадын бүрэн бүтэн байдлыг алдагдуулж байгаа Орос Японы эсрэг шийдвэртэй алхам хийх, хаант Орос Ар Монголын бие даах эрмэлзлийг дэмжиж байгааг эсэргүүцэн Оросыг Балканд анхаарч байх оронд Ар Монголыг байлдан дагуулах тусгай бригадыг өөрөө тэргүүлэх саналыг 1912 оны 12 дугаар сард нийтлүүлсэн өгүүлэлтийн тавьж байжээ. Нанжингийн засгийн газар 1931 оны 9 сараас Айрман Японы эсрэг Манжуурт байлдуулахаар татаж Улаан армийн эсрэг довтлогоогоо нь түр зогсов. Коммунистууд 1931 оны 11-р сард ажилчин тариачин цэргийн төлөөлөгчдийн ангатугаар их хурлыг хорогдуулж зөвлөлт засагт Хятад улсын даргаар Мао Цзэдунг сонгожээ. Энэ засгийн газар 1932 оны 4 сарын 5-нд Японы эзлэн түрэмгийлэгчдийн эсрэг дайн зарлаж үндэстний хувьсгалт дайн хийх ураа дэвшүүлв.
Мөн Гоминдааны дэглэмийн эсрэг тэмцлийн үргэлжлүүлэхийг уяндаа чухалчлан заажээ. Нанжинд 1932 оны 1-р сард Дундад иргэн улсын шин засгийн газрыг бүрдүүлж тэргүүнээр нь Ван Зинвэ томилогдсон бөгөөд Чанкаши зэвсэг түвшний ерөнхий командлагч болов. Чанкаши хаврын цэргийн явдлын хорооны дараагаар сонгогдоод хийлгсэн хуралдаанд Өвөр Монголын төлөөлөгчдийг урьж оролцуулжээ. Үүнд 100 өдийн чуулганы дарга Жагар, Хуурай замын цэргийн дээд сургуулийн багш Идшин, Бээжинд байсан халахын Чинван 80-т, Их зуугийн чуулганы дарга Шагдаржаван, хууль тогтоох хорооны гишүүн Ялав хотог зэрэг 10 гаруй хүн оролцжээ. Залуу насаа Японд цэргийн сургуульд өнгөрөөсөн Чанкаши өөрийг энэ орныг нэвч шут мэдгч гэж үздэг байв. Тэгээд Японы эсрэг шийдвэрлэх тулдаан хийхгүй ямагт бултан зайлж гарч хохирол багтай үлдэхийг оролдсон юм. Чанкаши Мао Цзэдун хоёулд ийм тактикаар хүчээ нөөцөлж ирээдүйн иргэний данд илэрхий бэлтгэж байлаа. Японы арвийг Хятадын коммунист намын хяналтанд байсан нутг руу чиглүүлэхийг чармайж байв. Чанкаши 1932 оны намар өөрийн ойр дотны 3 хүнийг Монгол төвдийн хорооны тусгай гишүүний хамт томилон явуулж Дэвантай уулзуулсан байна. Тэдгээр хүмүүс Чанкаши танилцуулсан мэдээндээ хожим нь Монголын хэрэг явдлыг энэ залуу хариуцах нь гарцаагүй юм гэж дурдсан байжээ. Удалгүй Чанкаши түүнийг ухаанд ирж уулзахыг урьдчилан цахилгаан ирүүлв. Дэван ухаанд очиж түүнтэй уулзан Монгол морьт цэргийн дивиз байгуулах талаар ярилцаж орон тоо, төсөв, зэвсгэлийн тооцоог хийсэн байна. Тэрээр Чанкашиг ухаанаас үдэж мордуулад тэндээс 4 пулемет авч буцах замдаа Бээжингээр дайрч Монгол төвдийн хорооны хуралд оролцсон, Монголын бүх давхаргийнхантай нэгдэж үндэснээ сэргийн хөгжүүлэх асуудлыг гарган тавьж нэлээд шуугиан дэгдээсэн байна. Тэрээр Монгол төвдийн хорооны бүтцийг өөрчлөх, дараагаар нь Монгол хүн томилуулахаар тэмцсэн бүлгийг дэмжиж байсан боловч энэ нь амжилт олсонгүй. Дараа нь Дэван Чанкашитэй Нанжинд дахин уулзаж Монгол дивиз болон цэргийн сургууль байгуулах зэрэг хэд хэдэн асуудлыг ярилцсан зөвшөөрүүлв. Мөн төвийн улс төрийн сургуульд сурч байсан Монгол оюутнуудтай уулзаж тэдэнд гүнзгий сэтгэл төрүүлж чадсан байна. Энэ үед Нанжинд очиод байсан Ялав хотогттой уулзахдаа түүнээс Өвөр Монгол өөртөө засч болох хэсэг тухай асуухад хутагт Ар Монгол нэгэнт тусгаар тогтнох буюу өөртөө засч болж байхад Өвөр Монгол яагаад болдоггүй юм гэж хариулсан гэдэг. Ялав хотогтын энэ үг түүнд маш хүчтэй нөлөөсөн тухай тэр хожим дурссан байдаг. Ялав хотог Жамсран шавыг бүгд найрамдах Монгол ард улсын дотоодыг хамгаалах газар, төвдөөс оргосон Банчин богд, Гоминдааны хятад, Япончууд Өвөр Монголд ямар үйл ажиллагаа явуулж байгаа болон тэдний зүгээс манай улсын талаар баримталж буй бодлогыг судлах даалгавартайгаар 1931 оны ихэр Хятад руу гаргасан байна. Тэрээр Балтхаалга хийдэд сууж байхдаа Дэвантай анх танилцсан олон жил нөхөрлөж ах トゥ мэт ойр дотн явжээ. Ер нь Дэван түүний санал зөвлөгөөг байнга сонсож чухал шийдвэр гаргахдаа саналыг нь авдаг байсан нь тодорхой харагддаг. Дэван цэргийн яамаар орж урд нь Чанкашигээр зөвшөөрүүлсэн 2 миномет хэдэн зуун винтовыг авч буцав. Чуулалд хаалгад суугаа Японы нэртэй тагналч Моричима, Каку Кабаши зэрэг 4 хүн 1929 оны өвөл Шилийн голын чуулганы бүх хушуудаар явхлан Дэвангийн ордонд очиж түүнийг биедэн татах ажил хийж эхэлсэн байна. Моричима 1930-ад оны эхээр Японы гадаад явдлын яамны Азийн товчооны дарга байсан бөгөөд 1932 оноос мөгдөн дэх Японы ерөнхий консулын туслахаар ажиллаж байхдаа Танакагийн номлолыг дэмжиж Монголд тагнуул нэвтрүүлэн дотроос нь хаглан бутаргах бодлого баримталж байв. Өөрөөр хэлбэл Монгол зөвлөлтийн эсрэг тагнуул хорлон цүйдэх ажиллагааг зохион байгуулагчдын нэг юм. Дэванг 1931 оны 100 Бээжинд очиж цэргийн эрхтнүүдээс буу сум гуйх үед энэ хоёр дагаж яваад тэнд суугаа Японы цэргийнхэнтэй уулзуулж дайлжээ. Кантоны армийн штабын офицер Танака Тада 1932-нд үзэмчин баруун хошуунд Соднон Мурадны вантай уулзаж түүнийг Манж улсаар явж үзэхийг ятгахын хамт энэ хошуунд Японы тагнуулан байгууллага ба
захилгаан мэдээний газар байгуулжээ. Мөн цэргийн дээгүр тушаалын ноёд Дэвонд захидал илгээж Японы тагнуул Сасамиг сүнэд баруун хошуугаар явуулж үзүүлэхийг хүссэн ба сүүлд уг хүнэд лам болж хошууны сүмд удаан хугацаагаар сууж тагнуулын ажиллагаа явуулж байжээ. Шилийн голын чуулганы дараа гаднан маравдан ван Япончуудын шахалтаас болж албан тушааланд татгалзахад Дэвон даргын тушаалыг орлон гүйцэтгэх болов. Өвлөн Дэвон шилийн голын чуулганы даргын нэрээр Гоминданы төв засгийн газарт захилгаан илгээж Монголын чуулган хошуудын зохион байгуулалтын хуулийг эсэргүүцэж байгаагаа мэдэгдэв. Энэ хуулийн төслийг Монгол төвдийн хорооны Монголын хэрэг эрхлэх газрын дарга Уу Хээлэн боловсруулж Гоминданы засгийн газарт өргөн бариад илээр зарлан нийтэлсэн байжээ. Манжуур дахь Хятадын коммунист намын байгууллага 1933 оны 5 сарын 15-нд империализмын эсрэг нэгдсэн фронт байгуулах ба ажилчин ангийн манлайлах үүрэг гэсэн тунхаглал гаргаж үүндээ шилдэг партизаны ангиудад тулгуурлан ардын хувьсгал цэрэг байгуулах зорилт дэвшүүлжээ. Ингэснээр партизаны ангиуд нэгдмэл удирдлага зохион байгуулалтанд орж 1936 оны 2 сарын 20-нд Японы эсрэг нэгдсэн айрам байгуулагдсан байна. 1-4 Бат хаалгын өөртөө засах хөдөлгөөн. Тухайн үеийн олон улсын байдлыг авч үзвэл Япон баруун тийш довтлоод зөвлөлт холбоотоос ухарч Хятад тамирдан доройтож коммунист хувьсгал өрнөснөөр Зүүн Азийн нөхцөл байдал эмх замбраагүй болоод байв. Энэ бүхэн Дэвон өөртөө засахыг сэтгэхэд нөлөөлсөн нь тодорхой. Дэвон болон түүнийг дэмжигч залуу сэхэтнүүд эл байдлыг ашигтай боломж хэмээн дүгнэж алгуурлаж болохгүй гэж үзэж байв. Монголчуудад манжийн салган тусгаарлах бодлогын 300 жилийн ноёрхлыг туулж өнгөрүүлсний дараа цэгцтэй улс төрийн төв байсангүй. Иймээс энэ үйлсэд нөлөө бүхий ван гүн нарын дэмжлэгч хэрэгтэй байлаа. Шилийн голын 10 хошуунд засаг ноёд ван гүн нар болох Ирэнчин вандад Магсаржав, Горзоржав, Шинүү дондов, Содном норов, Будвал, Сандагдорж, Сунжин ванчиг, Довдлон зэрэг хүмүүс байлаа. Дэвон 1932 оны өвөл Нанжингаас Вэйжинд очиж ихтэйд сургуулиуд болон Монгол төвдийн сургуульд сурч байсан монгол оюутнууд сэхэтнүүдтэй ойртох ажил хийсэн бөгөөд тэдний дундаас 20 гаруй залууг өөрийн хушуундаа дагуулж ирсэн байна. Энэ үед олон тооны залуу ван гүн сэхэтэн залуус түүнийг дэмжиж өөр Монголын өөртөө засах хөдөлгөөнийг үүсгэхэд гол тулгуур хүч болж байжээ. Тэрээр 1933 оны хавар Вангийн ордондоо Монгол цэргийн сургууль байгуулж Бээжингээс дагуулж ирсэн оюутнууд болон чуулган хошуудаас ирүүлсэн 70 гаруй залууг тэндээ сурган боловсруулж эхлэв. Ухаан Нанжингаас олж ирсэн буу зэвсгийн бүгдийг энэ хүмүүст тарааж өгчээ. Чанкэши түүнийг Нанжинд хүлээн авч уулзахдаа Жамбайд цэргийн сургуулийн салбар болон Монголын цэргийн боловсон хүчнийг бэлтгэх нэгж байгуулна гэсэн боловч тэрээр төвийн хяналтаас зайлсхийх үүднээс энэ сургуулийг өөртөө байгуулсан байна. Энэ үед Японы цэрэг Чиндэг эзэлж шууд цагаан хэрмээс урагшаа чиглэж Луандунг аваад Өвөр Монголын зүүн хэсгийн бүх чуулган хошуудын ван гүн нарыг Улаанхатад хуралдуулж Хятадаас салгах тухай явуулга хийвэ. Энэ үед түүний явуулж байсан үйл ажиллагааг Хятадын судлаач Дэвон энэ үед нэг талаар Японд ирэмчидтэй нууцаар хувирлаж, нөгөө талаар Гоминданы засгийн газраас авлага өглөг нэхэлцэж, Өвөр Монголын асуудлыг шийдвэрлэх цорын гац арга гэдгээр дурдан Монголын дээд хэмжээний өөртөө засах төлөвлөгөөндөө хүрэх гэв хэмээн дүгнсэн байдаг юм а. Дэвон Монголын өөртөө засах төлөвлөгөөг хэрэгжүүлэх тухай ярихдаа одоо төр бүрэн зовлонд учирч атаад дайсан хөрш хилд тулж ирсэн үед Чингис хааны агуу үйлсийг дурсан санагалзагч манай Монгол сэхэтнүүд Монгол үндэстнийхэн доройтож байгаа үед өөдлөх замгүй байдлаас мултарч үндэстний мөнхөх аюулаас аврахын төлөө эрдэм чадлаа үзүүлцгээгээд ялагдвал ар Монгол руу явж болно гэж хэлж байжээ. Дэвон энэ ажиллагаанд Банчин богдын нөлөөг ашиглахаар эрдэнэс төлөвлөж түүнтэй маш ойр дотн харилцаатай байлаа. Тэрээр Шилийн гол, Улаанцав, Игцүү, 3 чуулган хамтран
Монгол хошуудаа хамгаалах арга сүйчилж байгаагаа түүнд ярьж дэмжлэг үзүүлэхийг хүсв. Банчин богд тэдний Монгол нутгаан хамгаалах санааг нь сайшааж улс төрийн асуудлаа монголчууд өөрсдөө шийдэх ёстой учраас би та бүхнийг төлөөлж болохгүй гэд авралдаан даатгана гэжээ. Дэвэн Банчин ламыг Содон Маравдан вантай уулзуулж ятгуулад Шилийн голын чуулганы даргын нэрээр Улаанцав их зуугийн чуулганд Монголын асуудлыг хамтран хэлэлцэх тухай албан бичиг явуулав. Ингээд Улаанцавын чуулганы халах баран гарын хошууны Батхаалга хийдэд очиж тус чуулганы дарга Ёндан Ванчиг Чин вантай уулзан Өвөр Монголын өөртөө засах үйл хэргийг санаачлан өрнүүлэх тухай асуудлаар зөвшөлдсөн байна. Батхаалгад 1702 онд Энх хамгалан хааны зарилгаар сүм байгуулж 1705 онд цогчин дуганг барьж дуусгасан байна. Дараа нь тэнд 10 дуган барьжээ. Хийдийн олон барилгуудын дотор зэрэгдсэн хаш цагаан хос сувраг бий. Уг хэд 1850 он гэхэд 1500 гаруй хүнтэй байсан бөгөөд 19-р зууны сүүлч хүртэл 700 гаруй ламтай байжээ. Цогчин дуганы баруун талд Банчин богдын ордон байв. Батхаалга хэд одоогийн Бугад хотын дархан Муу Мянган холбоо тушууны төв Батхаалга суурьнд харьяалагдаж байна. Дэвэн Улаанцав руу мордохын өмнө Банчин богдод ирсэн цахилгаан мэдээнээс Финиусын нарын хүмүүс Хятадын коммунист намтай хамтран Японыг эсэргүүцэх цэргийн Жанжин Стовыг чуулал хаалгал байгуулад цахрыг түрэмгийлсэн Япончуудтай байлдаж байгааг мэджээ. Финиусын цахрын амбан Жодовжавыг Японыг эсэргүүцэх Монгол цэргийн 1-р армийн даргаар Дэвэн 2-р армийн даргаар томилсон байна. Финиусын түүнийг чуулал хаалгад ирж уулзах хэмээн дуудуулахад Дэвэн хуучны өшөөгөө авах байх гэж болгоомжлоод очоогүй бөгөөд байдлыг судлуулахаар буян далайг явуулав. Удалгүй Чанкаши Японыг эсэргүүцэх цэргийг их хүчээр дайран дарсан бөгөөд энэ үед Япончууд долон нуурыг эзлэн авсан байна. Содон Маравдан ван Шилийн голын чуулган болон Өвөр Монголын баруун хэсэгт хамгийн их эрх мэдэлтэй хүн байлаа. Тэрээр Японы түрэмгийллийг эрс эсэргүүцдэг байв. Совон Танака Тамагийн шаардлагыг арга буюу хүлээн авч хушуундаа Япон хүмүүс орж ирэхийг зөвшөөрчээ. Гэвч тэрээр Япончуудтай хамтран ажиллахыг огт хүсэхгүй байлаа. Энд тагнуулын нэгжийн даргаар ирсэн анхны хүн нь Моричима. Энэ хүн монголоор хэсэн тэрнүүлжлэгч гэдгээрэн алдарсан нэгэн бөгөөд Хятад их нэртэй байв. Өвөр Монголд ирд ажиллаж байсан Япончууд ялангуяа тагнуулын ажилтнуудын олонх нь түүний шавнар байжээ. Моричима 1926 онд Бүгд найрамдах Монгол ард улсад мөн тагнуулын үйл ажиллагаа явуулж байсан баримт бий. Өвөр Монголын түүхэнд 1933 он онцгой чухал жил болсон байна. Дэвангийн удирдсан өөртөө засах хөдөлгөөн энэ оны намар гарсан бөгөөд Японы цэргийнхэн ч энэ үед Өвөр Монгол дахь үйл ажиллагаагаа эрчимжүүлж эхэлсэн билээ. Дэван тэргүүтэй хүмүүс Ёндан Ванчиг вангаар өөртөө засах ажлаа удирдуулахаар төлөвлөж Батхаалга хийдэд очиод түүнд загтал илгээж энэ тухайгаа мэдэгджээ. Энэ хөдөлгөөнд янз бүрийн үзэл онолтой хүмүүс багтаж байсан бөгөөд тэдний дунд зөвлөлт холбоот улс болон Японд суралцж байсан хүмүүс ч нэлээд байв. Дархан хошууны амбан насан очир зэрэг хүмүүс Бүгд найрамдах Монгол ард улстай харилцаж ар өвөр Монголыг нийлүүлэн дундад иргэн улсаас салгаж гоминдааны захиргаанаас гарахын хамт Японы түрэмгийллийг эсэргүүцэхээр зорж байлаа. Ёндан Ванчиг ван ар Монгол бол ийм хамт намын удирдлагад байгаа улс тул тэдэнтэй харилцаж болохгүй хэмээн эдгээр хүмүүсийн бодлогыг эрс эсэргүүцжээ. Тэрээр Дэвангийн захидлыг авсан боловч ирж уулзсангүй. Энэ үеэр Монгол төвдийн хорооны Монголын хэрэг эрхлэх газрын дарга тэргүүтэй хүмүүс Шилийн голын чуулганд ухааруулан номхотгох ажиллаар ирэхэд Дэвэн тэднэр Ёндан Ванчиг вангээ туулахад тэрээр өөрийн хүмүүсийн дагуулan Батхаалга хийдэд ирэв. Хар Монгол 1911 онд тусгаар тогтнолоор тунхаглахад Улаанцав чуулганы ван гүн нарын олонх нь нийслэлгүүрийн зүг хэлбийсэн байна. Чуулганы дэд дарга байсан Ёндан Ванчиг ван энэ хэрэгт өөрийн биеэр идэвхийлэн оролцож байжээ.
Тэд 1933 оны 7 сарын 26-ны өдөр өөртөө засах тухай асуудлаар анх удаагийн хуралдааныг хийсэн байна. Яндан Ванчиг, Дэван нар удирдан 3 өдөр хийсэн уг хуралдаанаар Өвөр Монголын өөртөө засах засгийн газар байгуулахыг зөвшөөрүүлэхээр Гоминдааны төв хороонд шаардлага тавих, 2 дахь удаагийн хуралдааныг хийж 3 чуулганы нэрээр мэдэгдэл тараан бүх хошууны Ван гүн болон гадаадд суугаа монголчуудыг урьж оролцуулах шийдвэр гаргажээ. Өөртөө засах асуудлаар төвд явуулах цахилгааны нооргийг Дэвангаар бичүүлэхээр тохиролцов. Энэ удаагийн хуралдаанд их зуугаас төлөөлөгч оролцоогүй тул энэ чуулганы дарга Алтан Учир Вангаас саналыг нь асуулгахад тэр бүрэн зөвшөөрсөн байна. Орчин үеийн Монголын түүхэнд нэгэн онцгой чухал үйл явдал болж тэмдэглэгдэн үлдсэн энэ хуралдааныг баталгаалах хийдэд хийсэн учир шалтгаан нь нэгд уг хуралдааныг Шилийн голын чуулганы удирдагчдын санаачлагаар хийгдсэн гэх сэжгээс зайлсхийх. Хоёрт баталгаалах хийд хэдийгээр Фузоогийн засаглалын төв болох Гүйсөө хотод тун ойрхон боловч Японы хүч нөлөөнөөс нэлээд хол учир уг ажиллагааг Япончууд удирдан хөдөлж байна гэсэн яриа ухуулга гарахаас болгоомжлох. Гуравт их зуугийн чуулган болон алшаа эзний зэрэг газруудын төлөөлөгчд оролцоход бөхөмтэй. Дөрөвт Сован улс төрийн атгах санаа өвөрлөдөггүй тул өөртөө засах ажиллагааг удирдах явдлыг түүнд найдан даатгах зэрэгт байжээ. Хожим Өвөр Монголын өөртөө засах хөдөлгөөний гол төвийг энд байгуулсан нь ч үүнтэй холбоотой байжээ. Дэван цахилгааны нооргийг бичиж хушуундан ирсэн хойноо холбогдох хүмүүстэй дахин нэгтлэн ярилцаад өөртөө засах гэдэгт дээд хэмжээ гэсэн үгийг нэмсэн байна. Уг цахилгаан мэдээг 7 дугаар сарын 27-нд тараасан бөгөөд түүний Гоминдааны төв хорооны гүйцэтгэх комисс, Дундад иргэн улсын засгийн газрын засаг захиргааны хороо, цэргийн явдлын хороо, Монгол төвдийн хороо, зөвлөхүүдийн ерөнхий хэлцэст тус хөргүүлжээ. Цахилгааны агуулга нь ойрын жилүүдэд улс орон маань дайн дайжинд өртөж хэл хязгаар хорогдон гадаадын төрөмгийлэл ширүүсч байна. Манай Монгол орон Япон Оростой хөршилж байгаа учраас хохирол сүйдэл нэн хүнд болов. Уулам цэлгэл нутгийн дорой буурай үндэстэнд хариуцсан эсэргүүцэх чадал үгүй мөртөө сахин хамгаалах арга чалгаа. 10 жилийн турш Ар Монгол Оросд мүлжигдэн Жирэн ба хөлөн бөөр чуулган Японд эзлэгдэж ойрд зост 100 үзэрэг чуулган мөн сөнөх шахсан бүлгээ. Үүнд баруун Монголд оргиж дундад гүрэн донслон хутганы ир дээр байх мэт аюул төгшөөртэй болсон тул улс даяар зовномой. Дорой буурай манай Монгол үндэстэн харийн тархидлыг хүлцэн төсвөрлөн хувиа сахихал боллоо. Төв хорооноос хэдийгээр тэтгэн дэмжиж хариуцлагатай боловч дотоодын самуурал үргэлжлэн цагийн байдал туйлын түгшүүртэй болж засгийн газарч авиндаа зөвгүй болсон тул манай монголчууд дэмжин туслахыг төв хорооноос тулган шаардаж болно гэж юу. Ялангуяа дайн дайжны гай гамшиг олсноос нааш төв хорооноос тасралтгүй тусгай илж тамилан адас холыг хайхралгүй биднийг тохинуулав. Хэл хязгаарт харийн төрөмгийлэл үгүй болвоос бид нүдний өмнөх амраа бодол хийлсэн ч болох ажгүй. Гэвч орчимд хүчрхэг төрш улс цөмөр төрөмгийлэн ирсэн тул хэрэг байдлыг агшин зурж алгуурлаж болохгүй болжээ. Аюулыг мэдэхгүй амар сувсаар байтал мөхөх сөххийн аюул нэгэнт тулгарав. Байдал тулгана, тэцгүүрлэхээ бэрх, аван хариуцах арга үгүй. Хэрэг бүх хүчийн шавхан өөрсдөө шийдэхгүй боловос аль нэгэн өдөр хүчит дайсан довтлон ирэхлээр газар бүхэн үнсэн товрог болж дорой буурай Монголын хэл лавтгая баг багаар хорогдож төв хороондож зовлон гаслан тулгарах үе. Хэл хязгаарын орон сэдэрмэгц манай Монголын мөхлөөс болж бүх улсын ах トゥ нарт уршиг татаж бүх улсын ард түмэнд гай зовлон учруулмаа. Манай сунь ерөнхийлөгч ард түмний өөртөө засгаар суур болгон дорой буурайг тэтгэн дэмжихээр үүрэг зорилттой болгосон альчгүй. Түүний төв хороо цэргийн явдалдаа холхыг бодлох хийх чөлөө завгүй баймаа. Иймийн тул манай монголчууд зоригтойгоор босолцсон ерөнхийлөгчийн сургаалыг журамлан
өөртөө засах ба тусгаар тогтнохоор чармаахгүй байж болно гэж юу. Чуулганы дарга ба засаг нар 20 дугаар оны ардын хуралдааны шийдвэрийг хянан байцаасан. Нэгэнт 10 Монгол өөртөө засахыг онцгойлон зөвшөөрсөн бүлгээ. Энэ жилийн 7 сарын 26-ны өдөр Улаан цавын чуулганы Батхаалга хийдэд хуралдсан Өвөр Монголын бүх дарга ноёдын хуралдаанаас дээд хэмжээгээр өөртөө засч Өвөр Монголын өөртөө засах засгийн газар байгуулан бүлгэмдэн давшихыг ахиулан төв хорооноос хүрэлцэхгүй талыг нөхөрлөх хэмээн тогтлоо. Хэрэв бүхнийг өөртөө засч өөрсдөө шийдвэрлээс аюул түгшүүрээс аварч болох бөгөөд улсын хил хязгаараас авран хамгаалж чадах юм а. Ард иргэд үнэн сэтгэлээсээ хүсэн эрмэлзэж өөртөө засахыг гуйчилмаа. Өөртөө засахыг хэрэгжүүлэх байдлыг чуулганы дарга, хушууны засаг, ван гүн нар хамтран гарын үсэг зурж төв хороонд жинхнээр мэдүүлэн хянан зөвшөөрүүлэхээс гадна эдүүгээ манай монголчуудын өөртөө засахыг хэрэгжүүлэх бодит байдлаа цахилгаан мэдээгээр урьдчилан мэдэгдэв. Өөртөө засахын үнэн санаа болвоос хэрэг болчим баялал тулган болсны дээр нэр унаж зам ухардснаас өөрийг авран улсын аврахын төлөө арга буюу тусгаар тогтнохыг тулгам шаардаж мөхлийн аюулаас молдорхыг эрмэлзсэн буй. Цэргийн явдал ба гадаад харилцаа зэрэг нь улсын байгууламжид холбогдох тул манай монголчууд чадвар мөхөс хүч баг төв хорооны тусламжинд найдсаар ирсэн тул өөхөх сүлхийн зангилаа үед нэн юуг өгүүлэх ажгүй. Манай монголчуудын зовир зүдгүүрийг ойлгож дорой буурайг хөөрхийлэн хавсарч удирдан зоригжуулж хүрэлцэхгүй талыг нөхөрлөн өөртөө засах ба тусгаар тогтнох зориг санааг дэмжиж хүчрэхгээр чармайх санааг ахиулан зуршлыг өөрчилж засахыг шинэтгэх болов. Ийм болвоос дээрээ төв хорооны засахыг сайжруулах бодолтой доороо манай монголчуудын өөртөө засахыг эрмэлзсэн сэтгэлтэй байж 5 үндэстний ард түмэн харилцан туслалцаж аюул түгшүүрээс молдорч улсын хэлж бэхжих буузай. Энэ хэвээс монголчуудын аз жаргал улс орны аз жаргал болмоо. Энэ цахилгаан дундад иргэн улсын засгийн газрыг цочоож дотоодын олон сонин сэтгүүлд нийтлэгдэн улс даяар ихээхэн анхаарал татваа. Гадаадын зарим сонины сурвалжлагч Дэвон нартай ирж уулзах болсон байна. Засгийн газараас дотоод явдлын яамны сайд болсон Монгол төвдийн хорооны дарга нарт үүрэг өгөхтөн энэ ажиллагааг Дэвон удирдах байгааг дурдаад тэднийг зохион байгуулалтын хүч болгохгүй байхыг анхаарахыг зөвлөсөн байна. Мөн үүний ард гадаадын ямар нэгэн хүч байгаа эсхийг тодруулахад нэлээд анхаарч байв. Байдлыг ажиглуулахаар Батхаалга хийд рүү холбоо барих хэрэгсэлтэй хүн томилон явуулж Улаан цавын чуулганы дарга Яндан Ванчин Ванг уг хуралдаанд оролцохгүй байхыг ятгуулсан байна. Мөн зарим албан тушаалтан Чанкашиг ирүүлсэн нууц цахилгаанда Өвөр Монголын өөртөө засахыг зааж жолоодон эд хөрөнгө зэр зэвсгээр тусалж байгаа хүн бол Ванчин мөн тул түүнийг баруун 3 чуулганаас даруй түргэн гаргах хэрэгтэй гэсэн байна. Жанжаагийн 10 дугаар сарын 2-нд утаагаас Бээжинд ирээд чуулган хушууны ван гүн нарт буруу замаар бүү явагдсан гэж уриалсан цахилгаан илгээвэ. Батхаалга хийдэд 2 дахь хуралдааны хийхдээ Дэван гол эрх баригчдыг оролцуулах зорилгоор Ванчин богдыг шилийн голын чуулганаас энд ирүүлж түүнд тусгайлан ордон барьж өгсөн байна. Бэлтгэл ажлаа дуусгаад 10 сарын 9-ний өдөр хуралдаан эхлэв. Яндан Ванчин Ван Дэван нар үг хэлж дараа нь Өвөр Монголын өөртөө засах засгийн газрын зохион байгуулалтын хөтөлбөр болон өөртөө засахыг шаардсан өргөх бичгийн хэлэлцэн баталжээ. Өөртөө засахыг шаардаж явуулсан айлтгалын цахилгаанда хэл хязгаарын аюул түгшүүр өдрөөс өдөрт сүрхий болж байх тул Монгол ард түмний хүсэл найдлагад нийцүүлэн Өвөр Монголын өөртөө засах засгийн газар байгуулж өөртөө засахыг хэрэгжүүлэн мөхөд сөнөх аюулаас хэлтвэрлэх бөгөөд улсын хамгаалалтаа бэхжүүлэхийн төлөө эдүүгээр байдлыг үндэслэн айлтгах хэрэг явдал болвоос манай Монголын тайзуу хаан Чингис болвоос Европ Аз твийг эзэлж
хол ойрынхонд бишрэгдэж байваа. Дундад орныг төвшөлтгөн улс үндэстнийг эв найрамдуу болгосон бэлгээ. Ингээд дундад улсын нутаг дэвсгэрийг өмнө байгаагүй өргөн уулдан болгож түүхэн шаштарт урд гараагүй шин цаг үеийг нээсэн билээ. Дорнод Азийн үндэстэнд яруу алдар болгож дэлхийн соёл мэдлэгийн гантиг суурь болсон ажгүй. Хойч үеийнхэн боловсод зүйн энэ тэргуунд ард иргэдийг инэрч элдв хүмүүнд ах トゥ мэт дотн энэрэнгүй хандаж чинийх минийх хэмээн ялгалгүй дэлхий дахныг нэгэн гэр бүл болгоос зохимоё. Чин улсын үед харилцан үндэстэн найрамдуу явуулсан ажгүй. Иргэн улсын эхэнд 5 үндэстэн найрамдаж чин сэтгэлээсээ туслалцаж төр бүрнээ засч зол жаргалан эдлэхээр хүссэн бүлгээ. Гэтэл соёл хөгжих тусам ёс суртахуун үзэл ухамсар улам муудаж шинжлэх ухаан хөгжих тусам алан хядах зээл зэвсэг нэн нарийн болжээ. Ийм үед манай төвийн засгийн газар сэрэмжлэн синхруулж хавсран жолоодож эмзэг буурэ талан халан сайжруулж Европ, Америк төвийн хүчрхэг улс хурлын лүгээ мөр зөргцэн урагшилж дундад улсын нэр сүрийг мандуулж дэлхийн эвнээнд эргэтгэж оршин тогтнохыг бодол хэлвээс зохимоо. Өнөөдрийн цаг үед ард түмний эрх мэдэл бүрэн усан булаагдаж аж амьдрал нь улам доройтож үндэстэн нэн уруудахыг хэн үл мэдэх ажээ. Гэвч манай монголчуудын улсаан хайрлах хадуун сэтгэл юр өчүүхэнч буурсангүй бөгөөд тэрчлэн төвийн засгийн газар нь сайныг удаж шинэ Монголыг байгуулахад дэмжихийг хүсэмээ.